За миний хувьд бол дэмжиж байна. Тэгээ 6 жилийг багасгаарай. Одоо нэг юм хит одоо иргэдээ барьсан нийгэм үүсэх үедээ тэгээ иргэд чинь бол ийм өндөр зээлтэй ийм банкны нөхцөлд амьдрахад бас хэцүү байгаа шүү. Тэгэхээр энэ одоо утасны төлбөрөө төлж чадаагүй тэр сарынх нь 1 сар байхтал одоо ийм юунд орчих юм уу те. Энийг одоо уян хатан нэг жоохон 2-3 сар заавал утасны төлбөрийг одоо энэтэй холбож би зүгээр жишээ ярьж. Утасны төлбөрөө төлж чадахгүй байгаа хүнийг заавал энэ рүү оруулт юм уу банк. Тэгэхээр ийм харгас байж болох юм уу ер нь? Та бүхэн иргэдийнхээ амьдралыг нэг өнгөж хараарай. Монгол банк санхүүгийн зохицуулах хороо. Тэгээ та бүхэн одоо энэ өндөр хүүг төлөх гэж яаж амьдарч хамт олон үүсгэсэн аж ахуй нэгж авч явахын тулд яаж зүдэрч яваг та бүхэн сайн бодож байгаа үстэй. Тэгэхээр энэ хүү бол 2-4% буурахын магадлалтай маш сайн хууль байна. 4хэн одоо оноогоор дүгнэд үгээсэн бол одоо процентээр бодох юм бол 100 оноогоор дүгнэх юм байна. 1 оноогоор зөрүүтэй хүнийг дээшээ одоо ингээд 25 оноогоор бас хязгаарлаад 20 онооны зөрүүтэй үнэтэй адилхан түвшингээр одоо үнэлж болох байсан юм байна. Энийг одоо ингээд уян хатан болж байгаа юм байна гэдэгт бол баяртай байна. Зарчмын хувьд дэмжиж байна. Зээлийн хүү буурах магадлалтай энэ хуулийг бол манай байнгын орооныхан бүгдээрээ дэмжээрэй гэдгийг хувийн зүгээс хүсэж байна. За ингээд гişүүд үг хэлж дууслаа.